Хүнөөчүүд хаврын байр, намрын байр гэж тэмдэглэдэг байсан нь түүхэнд бичигдэн үлджээ. Тиймээс хүнөө гүрэн байгуулагдсны 2220 жилийн оюун арга хэмжээг хавар эхлүүлж намрын адаг сард хаалтыг нь хийж байгаа нь энэ юм аа. Энэ ажлын хүрээнд хүнөө гүрний түүхийн судалгааг эрчимжүүлж хэд хэдэн олон улсын эрдэм шинжилгээний баг хурлал зохиогдсон байна. За үүнээс гадна Монголын археологчид анхудаа бие даач хээрийн судалгаанд гарсан байна. За үүний үр дүнд монголчуудын өвөг дээдс амьдардаг байсан байж мэдэх суйранг олж илрүүлжээ. Одоо ямар ч юм бид нар харьцуулалтын аргаар бол хүннүгийн үеийн хот гэдгийг тогтоож байна. За ямар ч юм цооны суурин нэмэлт судалгаа тагж явагдана. Тийм учраас бол эрэг жилээс одоо бодтой дүн гарах бах. Ямар ч юм ийм том хэмжээний суурин цооны суурин бол хүннүгийн одоохондоо Монгол болдог бах. Хүнөөгөрөн байгуулагдсны 2220 жилийн өг тэмдэглэх зарилгыг Монгол улсын ерөнхийлөгч гаргасан ан хүрээнд хүнөөгийн тойл үчиг ном хэвлэлтнээс гарчээ. Учир нь хүнөөчүүдийн хэрэгэлдэг байсан эд зүйлс амьдралын хэв маяг гих мэтчлэн олон зүйлийг номонд энгийн үг хэллэгээр бичсэн байна. Монголын түүхийг сонирхдаг дэлхийн хүмүүст энэ ном томоохон мэдээлэл болж өгөх юм а. За цаашдаа англ, орс гих мэтчлэн дэлхийн хэлээр орчуулан гаргахаар болсон байна. Бас хамгийн сүүлийн судалгааны үр дүн бүгд багтсан байна. Тэгэхээр хүн Монгол нутагт байгаа хүннүүгийн археологийн үндсэн туршлууд, хүннүүгийн аж ахуйн үндсэн асуудлууд, түн дотор мал аж ахуй, газар тариалан, худалдаа арилж, хот суурин энэ асуудлуудыг авч утсан, нийгмийн байгуулын үндсэн асуудлуудыг авч утсан. Ингэхээр энэ бол ерөөсөө сурчлагын төдийгүй энэ сургалц эрдэм шинжилгээний өндөр ашиг бүтэлтэй бүтэл болсон болов уу гэж таамаглаж байна. Хүнөөгөрөн байгуулагдсны 2220 жилийн өн арга хэмжээг өнөөдөр хааж байгаач үзэсгэлэн үндэсний түүхийн музейд үргэлжилж байгаамаа. Батцаг Батбатар нар шууд мэдээллээ.